Тоглолтод Монгол улсын ардын жүжигчин 7-р Монгол улсын гавьяд жүжигчин Эрдэнэт, Чулуунхүү, Бүрнэбаяр, замун их цул талантай Эрдэнэтцэг Бат Эрдэнэ болон Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Батбол Бурмаа, Мөнхбат Банзрагч, замун Идэрч Авлан Нарантуя, Утган Гэрэл Гэрэл Чулуунаар өөрсдийн арт түмний сэтгэл хөдлөсөн хит дуунуудаа сонсогчдод хүргэх юм байна. Сарын 20-нд болох хит дууны тоглолтод та бүдэг хөрөлцөн эрхийг өрж байна. Нэгэн орой хамтдаа дуртай дуугаа дуулж, дуртай дуугаа сонсож өнгөрүүлэхийг та бүдээсээ хүсэж байна. Үндэсний дуу бичгийн Эрдмийн чуулгын хамт олон тоглолтод оролцсноо. Ганцхан өдөр болох энэхүү тоглолтыг өөрийн хүндэлж явдаг дуучдын хит дуунуудыг сонсон өнгөрүүлэх боломжтой болж байна. Тоглолтын билетийг 1916 авралаа өнгөө хүргэнэ.